Навчин байшингийн ахан дүүс хүүхдийн анхны ситком. Ах Амарсайхан, эгч Мөнхболор, дунд эгч Тэргэл, дүү Тамираа, охин дүү Сувдаа, охин дүү Амина. Дүү Тэмүүжин, дүү Төгөлдөр, Үеэл ах, Энхтөгс Билгүүн. Надад нэг ярих юм байна. Тэгэхдээ эхлээд та хоёр энэ номыг өрөөч. Зөө. Нэ та наас нааш. Аа за. За, ахад нь нэг та нарт дуулах нэг сонирхолтой мэдээ байна. Аа, би таачихсан. Аав ээж ирэх гэж байгаа юм байна, тийм үү агаа? Ямар гоё бэ? Тийм үү томоогоо? Үгүй ээ, гү гү гү. Өчигдөрхөн л аав ээж хоёр утсаар ярихдаа 6 сарын дараа ирнэ гэв үстэй. Өө, нэрээ тийм л дээ. Тэгвэл ч би таахгүй юм байна л дөө. Тэгэхээр бүгдээр намайг аа гээд уун гээд сайн сонсч бай заа юу. Аа. Тэмүүжин, чи болио л доо ахын ярихыг сонсомоор нь штэ. За. Оо, би таачихлаа штэ. Тамираа Төгөлдөр хоёр хичээл дээрээ яг муу авчихаж тэгээд л энэ хоёр хоцорч орж ирсэн байх нь шүү дээ. Тийм үү ах нараа. Та хоёр нээрэнгээсээ хичээлдээ муу авчихсан юм уу? Авчихсан гэж шүү дээ. Та хоёр нээрээ хичээлдээ муу авчихсан юм уу? Үгүй ээ ах нараа. За юу гэж дээ, энэ хоёр юу гэж муу авдیں۔ Тэмүүжин гоо чи битгий худлаа яриад байгаарай. Тэмүүжин, чи битгий сенсацлаад байгаач. Үй, Тэмүүжин. Чи наа яриулах юм уу яах юм? Яриулнаа. Гэхдээ би яг таачих гээд л байгаа юм даа. Эмээ одоо гаднаас орж ирэх гэж байгаа юм байна тий агаа. Хөөе, Тэмүүжин. Дахиад би чам үг дуугарах юм бол үл мэдэх нэр өгөөд өрөөнөөс хөөгөөд гаргах жишээ. За юу? Тэмүүжин амаага. За шүү дээ. Тэгээ гол асуудалд орох уу? Манай захидал ирсэн. Энэ захидал дээр бидний тухай бичлэг хийх юм гэнэ. Тэгэл энэ талаар асуух гэж та нарыг энэ цуглуулсан байхгүй юу? Хөөх, тийм үү. Мэдсэн бол хороолоо өнгөлчхөөд ороод ирдэг байж тээ. Агаа, тэгвэл дэлгүүр явъя. Шинэ даашинз авахгүй бол болохгүй штэ. Хүүй, өчигдөрхөн ээж шинэ даашинз явуулсан байсан штэ. Анаа, би тэрийг чинь өмсчихсэн штэ. Тэгжээс тэр чинь надад хуучирсан л гэсэн. Анаа, та надад шинэ даашинз аваад өгөөч. Танд мөнгө байгаа штэ. За, Амина, чи даашинзаар дутахгүй хэдэн ч даашинзтай билээ дээ. Би юу? 14 штэ. Сувдаа ч гэсэн 14 байгаа. Өө за. Нөгөө энд хоёр байгаа. Надад хоёрхан байгаа гэх юм болж байгаа шиг дээ тий. Тэгэхээр дүү нараа бидний хийж байгаа бүх үйлдэл удахгүй зурагтаар гарна штэ. Агаа, тэгээд тэр чинь гоё юу? Муухай юу? Үгүй гоё штэ. Бид нар зурагтаар гарна. Муу зан чинь гаргалж яхаа эвгүй л байна ах та Тэмүүжин. Гарахгүй юм чинь. Агаа, надад асуух зүйл байна. Бид нар бүгдээрээ гоё гарах гэж хичээх ёстой юу? Агаа, өөрөөр хэлбэл бид өөрийнхөөрөө байж чадахгүй л гэсэн үг үү? Үгүй үгүй л дээ. Би хэзээ хаанаас яг яаж бичлэг хийх юм сайн мэдэхгүй байна. Гэхдээ жоохон та нарыг хийж байгаа үйлдэлдээ анхааралтай бай гэж хэлэх гээл. Мэдлээ агаа. За, тэгвэл хоёр дахь асуудалд оръё. Эмээ та нар нэрээ бүгдийг чинь дуудсан. Нөгөө шалгалтын бэлтгэл ажил байдаг та. Тэрийг шалгана гэж хэлээ. Тийм үү? Өө, миний хамгийн сүүлд нь байгаасай. Эмээ минь ээ. Үгүй Тэмүүжин, жаргалын удаан зовлонг нь түргэнэ гэдгийг юунаас айгаав? За манайхаан тэгвэл айгаагүйгээрээ бид хоёр түрүүлээ орчих уу? За за, мэн хуваар нь хамт орж болохгүй штэ. Нэг нэгээр гэсэн шүү. Өө тийм үү? Аха. За баярлалаа манай армийнхаа. Ингээд хурал дууслаа. Мэдлээ гүйцэтгэе! За за, амжилт манайхаан. Амжилт. Яасан Гандуу? Явж болно штэ. Агаа, Гуйх юм байна. Юу? Намайг болж өгвөл ахиухан шиг зурагтаа гаргаад өгөөч. Үймэж байгаагаар чинь үү? Эсвэл дүүнийхээ тоглоомыг булааж байгаагаар чинь үү? Үгүй дээ. Би та нарын нэр төрийг өөрийнхөө ч нэр хүндийг хамгаалаад байгаа юм байхгүй юу байгаа? Би чинь том болоод Холливуудын алдартай жүжигчин болно штэ. За. Агаан дүү би өөрөө л хичээдэг юм штэ. Yes. Би од боллоо. Холливуудын алдартай Тэмүүжин аа Тэмүүжин гарч ирлээ. Алдартай жүжигчин. Аа. Яса том агаа байхгүй байгаа юм уу? Уг нь би том агаагаас юм асуух гэсэн. Өө, надаас асуучих л даа. Агаа тэр дор нь хариулаад өгнө штэ. Үгүй ээ, танаас асуух юм байхгүй. Уучлаарай. Тэгвэл агаа нарыгаа ялгаварлан гадуурхсаны төлбөрөө төл. Агаа, та гуй л даа. Би танд өгч дандаа булаах гэж оролдох юм. Булаах нь сонирхолтой байдаг юм оо сувдаа. Том агаа хэлнэ. Том агаа дэлгэр чи дэмчил болчих юм байхгүй юу? Том агад хэлэхгүй шүү за. Нөө нээрээ тий. Чи том агад хэлэх гэж оролдсон тий? Тэгэхээр чинь би том агад хэлэх гэж оролдсон тул торгуул болгож чихрийг чинь авлаа. Баярлалаа сувдаа. Агаа. Энийг хар даа. Гоё яагаад энэ цэцэгнүүдийг хар даа. Янз янзын өнгөтэй цэцэгнүүд байгаа сте. Би чамайг хөөрхөн болгох болно заа юу. Тэгээд хоёулаа энэ дэлхийн хамгийн хөөрхөн болох болно. Чиний палаажийг чинь солиод бас дээрээс нь үсийг чинь янзлан за. Тэгээд хоёулаа Агаа та ямар өөдгүн бэ? Том агаа. За манай тоглоом чинь. Үгүй би авахгүй. Том агаа. Битгий хэл дээ. Том агаа. Би чамд чихэр өчгөр. Үгүй би наа чихрийг чинь идэхгүй. Том агаа. Үгүй том агаа. Том агаа болооч. Юу болсон? Танай эн чинь намайг гомдоогоод байна штэ. Дүүгээс уучлал гуйсан юм уу? Би уучлал гуйсан штэ энэ. За миний дүү өрөөндөө орж ир за. Битгий уурлаа. Тэмүүжин дандаа хэрэг тарина дүүгээ гомдоо. Хөөй Тэмүүжин би бариагүй байна. Өө тийм байж штэ. Дандаа худлаа маялан. Хөөй Тэмүүжин гуай би бариагүй байна. Өө тийм үү. За илүү тэр тоос сорогч аваад ир. За. Манай Би наагур чи яах юм? 50 төгрөг гэсэн штэ нэ. Үгүй ээ би чамайг л ав гэсэн. Тэгээд би энэ чинь хэд өгөх юм бэ? Чи сая дүүгээ гомдоосон чи одоо гэрээ цэвэрлэнэ дээ. Ээ анаа би өнөөдөр цэвэрлэхгүй байж болохгүй юм уу? Үгүй ээ шийтгэлээ биелүүлэх ёстой. За. Сайн цэвэрлэнэ штэ. За. Ажлаа сайн шүү чи. Өө. Мөөдгүй амина. Намайг дандаа хомдоно. Ах. Дандаа. Тэмүүжин. Аа. Цэвэрлэж гин үү? Цэвэрлэж байна. Сайн цэвэрлэж байгаа. Сайн цэвэрлэж байна уу? Гой болгоод дуусч гин үү? Гой болгоод дуусч байна. Тэмүүжин. Миний дүү наашаа хар даа. Аа нэ. Дууссан уу те? Тий дууссан. Гоё болгоцсон те? Тий. Миний дүү тоос сорогчоо залга даа. Алгачлаа. Гэтэ анаа би сая аймар гоё болтон гээл цэвэрлээл. Тэгээд аймар гоё болтон цэвэрлсэн чи дахиад залгаал цэвэрлэх хэрэг байна уу? Дахиад чихдүүлэх гээд байгаа юм уу? Яах юм? Сайн цэвэрлэнэ штэ. Аа, сайн цэвэрлэхгүй штэ одоо. Үймүүлэхгүй. Яг сайн цэвэрлээрэй чи. Бид нар бүгдийг бүтээн, бид нар бүгдийг сөнөөн, бид нар бүгдийг бүтээн, бид нар бүгдийг сөнөөн. Хүн дэлхий дээр амьдардаг, хүн төрөлхтөн бид нар байна. Хүн дэлхий дээр амьдардаг, хүн төрөлхтөн бид нар байна. Бид нар бүгдийг бүтээн, бид нар бүгдийг сөнөөн, бид нар бүгдийг бүтээн, бид нар бүгдийг сөнөөн. Үгүй Тэмүүжин цэвэрлээ дууссан юм уу? Тийм ээ, би цэвэрлээ дууссан. Юу хийж байгаа юм бэ? Чиний хувцас унараа хар даа. Харин би дуусчаад баяраа тэмдэглээ байж илаа. Юу баяр? Чи на хувцас хар л даа. Ахиад энэ угаахаар болцсон биш. Чи өстө намайг бодохгүй маа. Би таныг боддоо штэ. За, тэгвэл энэ хуг асгачаад ир. Анаа би хуг асгахгүй. Миний гар муухай болчих штэ. Тийм минийх муухай болохгүй мүү? Та угаасаа гоё. Аймар гоё. Чи өстө намайг бодохгүй маа. Би таныг боддоо штэ. Би танд бас хайртай. За. Тэгвэл миний дүү энэ хогтой хамт сэтгэлийн ог асгач тэр. Юу, сэтгэлийн огоо? Тийм, сэтгэлийн ог. Чи сая дүүгээ ч намайг ч гомдоосон тэр чинь сэтгэлийн ог заа юу? Надад сэтгэлийн. Аа, би ойлгочлоо. Би энэ хог тоцоо сэтгэлийн хогийг хайчаад ирье. За анаа. За. Энэ анаа гомдоосон. Амин нагах дуусахгүй дөө гэж хүлээж байгаа. За. Би ногтоцог сэтгэлийн хогийг хайчаад ирье. За анаа. За. Нэг яаж ч болохгүй ч юм нэр. Тэмэж байгаа муухай дээрэмчин хөдөлгөх муу хүүхэд. Яасан юу болсон юм бэ дүү? Тэмүүж байгаа дандаа намайг дээрэмдэх бас л чихэр дээрэмчихлээ. Хүү агаа нараа тэгэж муухай хэлж болдгоо штэ. Зүгээр булаачихлаа гэлтэй. Хэргээр хариугаач дээрэмчин гэж хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр ч булаах гэдэг үг чинь арай л зөөдөж байна. Тэглээд та Тэмүүж байгааг аймаар дээрэмчин болсон байна гэж бодлоо. Тэгэж бодохоор инээд төрөөд уур гарч тийм үү яа. Чи нээрээ хөгжилтэй охин шүү. Үнээрээ нэ би танаас нэг юм асууя. Та надад орос англи хэл дээр байгаа чихний талаарх сайн талуудыг судлаад өгөөч. Яасан одоо бүр чихэр судлаач болох нь уу чи? Үгүй ээ, их мэдээч ах нар намайг чихэрнээс гаргах төлөвлөгөө боловсруулж байгаа юм гэсэн. Тэгээд би чихэрний талаарх сайн мэдээллүүдийг цуглуулж байгаа тэр хоёрыг мат тавина. Чи тэр хоёрыг барах уу? Тэр хоёр чи манай эрдэмтэд штэ. Та ч бас бараг л эрдэмтэн штэ. Гэхдээ таны тусламжтай тэр хоёрыг дарж авах гурван арга байна. Нэгт тэр хоёр чихэрний талаарх мууг нь судална. Харин би сайныг судална. Хоёрт тэр хоёр монгол хэл дээр мэдээллээ цуглуулна. Харин би орос англи хэл дээр мэдээллээ цуглуулна. Гуравт энэ бүхнийг хийхэд таны тусламж надад хэрэгтэй. Тэгэхээр энэ яриа зөвхөн бид хоёрын нууц за май урьдчилгаа. Яах юм бэ? Аныхын шүд өвдөн хар л та. Өө, нээрээ та чинь хөөрхөн төрх алдаггүйг судлаад байгаа юм. Гэхдээ та надад туслана те? Туслана амлая. За амласан штэ. Амласан. За баярлалаа миний охин аа. Баяртай. Би явлаа шүү. Йоо бүр ядарчлаа. Сайн уу яа? Сайн сайн. Өчигдөр яагаад ирээгүй юм? Үгүй ээ, дадлагч явчхаад ирсэн. Эмээ та нарт хэлээгүй юм уу? Ирэхгүй чи мэдсэн л дээ. Гэхдээ юунаас болоод ирээгүй чи мэдээгүй. Аа. Үгүй агаа. Би бол таныг гадуур ийм чухал ажилдаа явж байдгийг чинь мэдсээ. За баярлалаа Тэмүүжээ. Хагадаа цай цай авъя тэр. Хоолоогоор даах юм байвал юу ч хамаагүй. Бүр адийн идэхээр хөлсөж шүү. За. Эргээл агаа та гал тогоонд очиод цайлаа. Хэн тухтай штэ. Өө ядраад байна уу? Энд авъя тэр. За Болороо ирж байгаа хөө. Хөө сайн байгаа. Өө за сайн уу? Сайн уу? За. Та хайччаад ирэв? Өө аав нь дадлагатай явчхаад өө. Аа за. За явчихсан зохиол нэг л болж яа да. Зохиол дээр ажиллаад байгаа юм. Тийм ээ. Аа хоол хийлгүүлж идэх үү? Өө тэгэл та их хоол байвал сайн биш үү? Агаа. Гадуур юу амьтан олддоггүй. Тэгэхээр би эмээгийн муур нохой хоёрыг аваад ирлээ. Агаа, хоёулаа энийг идсэний дараа ч эмээ далуулах байхаа. Ээ, би чамайг идье гэж бодоогүй шүү за. Манай үеэр эegi төөгийн ах л идье гэсэн. Ээ, битгий буруугаар бодоорой хөөрхий амьтан. Би чамайг идье гэж бодоогүй шүү. Өө за. Тэмүүжээ энэ одоо яаж байгаа юм? Энэ одоо яаж байгаа юм бэ? Яасан би чамд гэрийн тэжээмэл амьтан иддэг юм шиг байна. Чааг сургаж өгөхгүй бол бүр болохгүй л дээ тэ. Агаа, би таныг баярлуулах гэж амьтан аваад ирсэн шүү дээ. Өө за. Чи тэгээ муур нохой цуглуулж ирдэггүй нү? Тэгээ тэрийг чинь би идэхгүй аа. Та өөрөө амьтан идэхээр би таныг баярлуулах гэж амьтан аваад ирсэн. Ёстой Монгол бэлэггүй амьтан шүү. Нааш чи чамааг идье. За үеэл агаа тайвшраа та суул та. За мó бацаан чинь бүр уур өргөжлөө. За би өрөөгөөрөө орж цүнхээ тавьчаад гал тогоонд цайлчхаад ирье за. Өө нээрээ Болроо. Амрааг нөгөө цохиолоо аваад хүрээд ир гэж хэлээрэй за. За. Йоо, аа яасан амар Харин тийм яа амар юм. Энийг Үгүй л байгаа миний нохойг идэнэ гэсэн юм уу? Миний ч гэсэн муурыг идэнэ гэсэн юм уу даа? За юу гэж тэ юу гэж тийм юм бэ? Тэмүүж аваа тэгэж хэлсэн штэ. Үгүй наад хоёрыг чи муур нохой хоёрыг идэхээ больчихсон. Намайг идэхээр болчихсон штэ тийм ээ. Яана уялах магч юм уу? Уял ах чинь вампир юм уу даа? Йой, жоохон гол орлоо. Алив, Амраа ирсэн үү? Үгүй, энэ чи одоо яач вэ? Та л амьтан идэнэ, Тэмүүжин идэнэ гэж бид нарыг аймаар явуулчих шүү. Тийм юманд итгээд байгаа юм уу одоо? Өө, Болроо Амрааг дуудсан уу? За дуудчхаад ирье. За. Энэ Photoshop биш үү? Айгүй амархан за юу. Control tab дээр дарна штэ. Тэгээ ингээ бүх төсөв чинь ингээ гараад ирнэ за юу. Тэгээ өөрөө юу хиймээр байна тэрийг ингээ сонгоод тэгээ тийшээ орчиж байгаа байхгүй. Чам агаа та битгий очоорой. Агаа би танд хайртай штэ. Та бид нарыг орхиж явж болохгүй. Юу яриад байгаа? Агаа нь гэртээ л штэ. Агаа та нуугдаарай. Үеэл агаа магчин юм байна. Таныг идэнэ гэж байна. Хэн? Намайг уу? Үеэл агаа вампир юм байна. Юу яриад байгаа юм бэ та хоёр чинь? Агаа наа хоёр чинь алхаараа. Зүүдлээд байгаа юм болов уу? Үгүй ээ хоёулаа зүүдлэн гэж баймаар юм даа тий. Харин тийм. За тайвшир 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 за. Аа, чихэрний хордлого. Болроо энэ хоёр яагаад байгаа юм бэ? Аа зүгээрээ үеэл ээгээ түгэл жаахан нэргэсэн. Агаа чамайг нөгөө цохиолоо аваад ирнэ. Аа за. Гэхдээ энэ хоёроор ч ингээд тоглож бас буруутахгүй л дээ тий. Үеэлээс ч болоогүй Тэмүүжингээс л болж байхгүй юу? Тэмүүжин үү? Би нээрээ бүгдийнх нь тэр нөгөө шалгалтын бэлтгэл ажлыг шалгасан. Тэгээ ганцхан Тэмүүжин л муугарчихсан хэлээ. Тэгээ бид нарыг Тэмүүжин туслаарай гэсэн. Тэгээ жоохон байж байгаа том өрөөнд цуглах хэрэгтэй болсон шүү. Өө ахиад Тэмүүжинд хичээлийн түргэн тусламж хэрэгтэй болцсон уу? За. За хоёулаа явах уу? За хоёулаа ч явах уу? За. Манай энэ Тэмүүжин дахиад эрдэм зунгарын үйлчилгээнд хамрагдана. Харин тийм. Ямар туслалцаа олгох юм бол математик уу монгол хэл үү? Тэмүүжинд монгол хэлний тусалж хийж магадгүй шүү. Магадгүй те. За явах уу? За. Миний агаа нараа хайж гэж байгаа юм. Чамд эрдмийн эмчилгээ хийхээр туслах хэмжээр өгч байна. Эмчил юм бол яагаад заавал тэнд эмчилнэ гэж? Чамайг уншиж хийжсэн эмчилнэ дээ. Уншилах. Зүгээр заагаад өгчүүл дээ. Чиний эмчилгээ чи тодоргүй байхад юу заалах гээд? Та хоёр их мэдэх гээд томроод байна уу? Аа? Хм? Та ч гэсэн миний чаддаг юмыг чадахгүй шүү дээ. Юу? Чихэр болоод хийх чинь үү? Аа эсвэл хулдаа сүржинд хийх чинь үү? Тэр чинь миний эмзэг сэдэв заа юу. Тэгэхээр чи та хоёр ингэж чадахгүй үсттэй. Яаж нэ? Тэмүүжин За за за. Бууж өглөө чамд туслая. За тэгвэл том агааг орж ирэхээс өмнө миний хичээлийг зааж өг. Тэг ямар хичээл заалгах гээд байгаа юм чи? Би математик дээр аль алдсан байх та. Аа, математик асуудалгүй. За, Дэвтэр ном. Нартаа. Үгүй чи тэр бүжгийг ойлгосон уу? Үгүй тэр чинь айгүй сонин хөдөлгөөн. Би айгүй гоё шинэ хөдөлгөөн болсон. Тэрийг та нарт зааж өгнө дээ. Харин би ч гэсэн ойлгоогүй шүү. Тийм нээрээ. За арай юм болсон шүү. Арай бид хоёр ч гэсэн тэр хичээлийн түргэн тусламжинд орох юм уу? Харин тийм. Бид хоёр Тэмүүж агаагийн хичээлийг ойлгохгүй жоохон шүү дээ. Тэр чинь эмээгийн зэрлэг агаагийн тушаал биелүүлэхээс өөр арга байхгүй. Яана тэгвэл хоёулаа тэнэг юм шиг сууж байгаа юм шүү дээ. Харин тийм шүү дээ. Үгүй ээ, та хоёр тэгж харагдахгүй. Зүгээр та хоёр дараа жил ч гэсэн орох болохоор эмээ тэгж байгаа. За юу эмээгийн үгэнд сайн ороорой. Эмээ нээрээ аймар юм а. Бид хоёрын эрхийг зөрчиж шít. Харин тийм 108 руу очих. Хөөе хоёроо арай хэтэрж шүү. Юу эрх зөрчих. Тэр чинь харин ч үүргээ биелүүлэх ухамсар ухаан суулгах хүмүүжил штэ. Тийм шүү. Эмээгээ хүндлээрэй та хоёр. Тийм шүү. Уучлаарай анаа нараа. Эмээ нач гэсэн бидний эрхийг. Ирчээд байгаа юм биш үү? Юу гэнэ? Сонссон шүү та хоёрыг. Уучлаарай аниа нараа. Аниа. Тэмүүж байгаа яг англи хэлнийхээ хичээл дээр муу авчихсан баг. Тиймээс бид хоёр тэр үгийг заагаад өгөөч. Гуйж. За болж байна. Та хоёр тийм штэ. Тэмүүжин агагийн хичээл дээр үзсэн англиар тоглоом гэдэг үгтэй та хоёрт гэрийн даалгаварт өгүүлбэр зохиож ирээрэй за юу. За. Тэгэхээр одоо та хоёрт би шинэ үг зааж өгье. Тийш очъё. За явцгаая. За let's go. За амжилт. За охтуудаа намайг дагаад хэлнэ шүү за юу. За. Toy. Toy. Toy гэдэг нь тоглоом гэсэн үг. Тоглоом. My toy. My toy. Миний тоглоом. Миний тоглоом. I like toy. I like toy. Би тоглох дуртай. Би тоглох дуртай. За дахиад эхнээс нь явъя за юу. Toy. Toy. My toy. My toy. I like toy. I like toy. I like toy гэдэг нь юу гэсэн үг лээ? Би тоглох дуртай. My toy. Миний тоглоом. Toy. Тоглоом. Ёстой сайн байна лээ. Зөвхөн. Үу. Аниа, тэгэхдээ би тоглоом гэдэг үгийг англиар мэднэ штэ. Би бүр оросоор мэднэ гэж Игрушки. За сайн байна. Тэгвэл хэдүүлээ явцгаая л даа. За. Баярлалаа Аниа. Тэр их заачлаа. За тэр үү? Аха. Сурчих шиг л боллоо. Үгүй шүгэл дуугараад штэ. Харин тийм. Хөөе. Хоёулын нэг дуусгаа биш соёл орхио явчих уу? Гурал хохт очихгүй л. Харин тийм. За явъя. Явъя. Ойлгосон. За ингээд л зүгээр ариун гарч байгаа юм шүү дээ. За бид хоёр тусалсан шүү. Гэхдээ би энийг чинь уул нь мэддэг л байсан л даа. Чи заалгуулж чад ингэж талархлаа илэрхийлж байгаа юм уу? За баярлалаа. Гэхдээ би эмээгийн шалгалтан дээр яг л ингэж бодсон юм даа. Тэгвэл чи сайн л хийсэн биш үү? Чи монгол хэл дээр алдсан болов уу? Юу? Хм? За би монгол хэл дээр алдсан бол чи монгол хүн биш бол зөө. За агагийн шүгэл дуугарч гурлаа явъя. Аа, тийм ээ. За. Үе та нар чи ямар удаа ирд юм бэ? Хүмүүж ийшээсөө. За. Өнөөдөр чиний тухай ярилцсанаа. Мэднэ. Хөөх юм уу Тэмүүжингийн оюуны хоосод эцгэрэх гэж байгаа үстэй. Мэдж байгаа сайн байна Гандуу. Чи энд байгаа олон ах дүү нар хүндлээд жоохон анхааралтай шүү за. Манай гэрийн хөгжилтэй ахан дүүсийн нэг өдөр ийм л хөгжилтэй өнгөрдөг юм даа. Энэ удаа ахан дүүсийн хурлаар Тэмүүжин дүүг авч хэлэлцэх онцгой үед ээгийн үеэл орж ирээд бүр бужигнуулаад хаячихсан. Энэ талаар харин та бүхэндээ дараагийн ангидаа сонирхуулъя.